Манайд хэн дуртай нь өөрийн эзэмшлийн хашааны газартаа нийтийн байр барьдаг жишг тогтоод нилээд удаж байна. Гэр хорооллын нэг гудамжинд нэг байтугай нийтийн байр баригдсан байх нь илбэг болжээ. Ийм нийтийн байр нь ихэвчлэн нам даралтын цухаар ажилладаг болохоор өвөлдөө төлөө нүүрстэй зурлах хэрэггүй байдаг. Тиймээс ч оюутнууд гэр хороолт амьдардаг иргэдийн хувьд өвлийг өнгөрөх боломжийн суц болж өгдөг. Орон сууцыг бодвол үн ханш нь хоёр дахин хэмд байдаг нь хүмүүс их хөлслөх нэг шалтгаан болж өгдөг. Ийм ашигтай бизнес учраас нийтийн байр их оширсон. Харамсалтай нь хин дуртай нь хаанч хамаагүй нийтийн байр барьдаг болоод байгаа. Тэрийг нь хүн амьдрахад зөвшөөрсөн гэж хүлээн авч хяналт тавьдаг ямар ч байгууллага алга. Энэ хоёр хавьд халуун ус ийм үү те? Бүрийн шинэ үү 57 инч шээ. Тийш та нар тийш очиж халуун ус дөрд юм уу? Энд бол яхуу ус мусаа гаднаас авахгүй юу те? Гаднаас авдаг шүү дээ. Бүр хутагнаас. Нэг өрөө ийм нийтийн байр удаа хэдтэй байна? Одоо энэ нэмэгдээд 130 болж байгаа гэсэн. Урд нь бол 100 байсан юм уу? Тий. Тулаах нь өвөлдөө. Мэдхгүй. Өрөө нь хэр том вэ? Гайгүй шүү дээ. Нэг том сэтгэл дунд зэргийлэх үү. Хэр одоо нэг хэдэн метр квадрат вэ? Чиний бодлоо. Би сайн мэдгүй нэг чи яаж вэ? Та гаднаас авдгаа тий. Гаднаас. Аа, түлэн. Түлээд параар галсаад тий. Энийний хойш бол нилээ байга л да. Энэ аваач гэсэн ингээд байлууд яд юм. Айлгой юу нэг хашаанд ингээд нэг нийтийн барь орчтой юм байна. Мэдгүй одоо тийм болоо тэгээд энэ чи хөсөлөд идэв юм шүү дээ. Тэгээ айл сар болон сар болгон 100 болон шүү. Өвлийнх нь 120 мөр болоод очилж байгаа шүү. Төлийн өөрөөс нь болохоор нам даралтын зуухтай юм шүү. Галдаг. Тэгээд тэр нэр яа. Дотор партал юм лээ. 0 мөл нь ханаа гэдэг юм. 0 мөл нь өстой мэдхгүй. Энэ дотороо байгаа зүд бол жижиг шүү дээ. Жижиг. Танах хэдүүлээ амьдчих. Манайх хэвээ яг хоо 2 хүү. Тэгээд 2 хүүгийн 2 жаалтай 4 5 л. Сар болгон 135. Тэгээ сахилгын гэрэл нь 78000 янз бүр гарах. Нэг галын аюулгүй ажиллагааны юм хүм байт юм болов уу? Одоо байгаль өлүгтлэхээс шимтэг. Яг тийм стандарт юм уу манайд мэдэхгүй тий. Анх орохдоо юу насууж масаасан уу? Анх орохдоо яг манайх гайгүй дулаахан дулаахан л гэж хэлээ. Тэгээд дулаан байдаг тий. Тэгээд та айлаа заагаад өгч 2-3 жил болж байгаа айлгаа гэсэн тий. Бага гэсэн. Энэс өөдөөс энэ айл юм бэ? Өөдөөс харсан айл гэж. За. Биднийг сурвалжлаг бэлтгэж явахад дараахийн зам дагуух баригдсан нэгэн нийтийн байр ач үлийн өмнө урж байсан. Тиймээс тэр барилгыг одоо ашиглахаа болоод байгаа гэж нэгэн иргэн ярьж байсан. Орон сууцны барилгыг мэрэгжлийн хяналтын улсын комисс хүлээж авдаг. Ингэж байж хүн амьдарч болох эсгийг нь шийдтгэ. Тэгвэл гэр хорооллолтонд таваалхаад тааралдах нийтийн байрыг хинч хянаж хүлээж авдггүйгээс тэр хэрэг гарсан байна гэж хэлж байна. Нийтийн байрны дээвэр нурсан галын хамгаалалт систем байхгүйгээс шатсан гих олны яриа хаяахан жигтэй сэтгэ. Энэ нь ч үнний хувьтай. За би Сүхбаатар дүүргийн 11-р хорооны Алтай 28-р гудамжинд ирээд байна. Яг миний нарт харагдаж байгаа нийтийн байр бол 24 айлын багтаамжтай нийтийн байр аа. Энэ гудамжны үр төл буюу 27-р гудамжинд бас нийтийн байрууд байдаг гэж байна. Ер нь энэ хавьд бол маш олон нийтийн байр байрлагдаа гэж энэ хавийн одоо оршин суугчд ярьж байгаа маа. Ер нь нийтийн байр гэдэг бол хүн амьдарч байгаа гэдэг утгаараа тодорхой стандарт тавигдах ёстой. Харин би өнөөдөр бол хэд хэдэн нийтийн байруудаар орж үзсэн боловч ямар ч ариун цэврийн наацхын шаардлага хангахгүй байгаа маа. Нийтийн байранд гал унтраах хэрэгсэл боловсон нь агааржуулалтын системгээд наад захын шаардлага хангасан хэрэглөөрүүд байх ёстой. Тэгвэл нийтийн байр яг ийм стандарттай байна гэсэн шаардлага манайд огт байдаггүй. Харин одоогоос 4 жилийн өмнө Монголын оюутны холбоо стандартчлал хэмжилтэн төвтэй хамтран оюутны дотор байранд тавигдах стандартыг баталсан байдаг. Ядаж энэ стандартыг нийтийн байранд мөрдөөд хяналт тавиад байвал болмор. Гэвч энэ асуудал хяналтаас хэдийн гарч хад байгаа юм аа.